За цагийн хурд хөтөлбөрийн 7 хоногт хилийн чандах монголчуудын талаар цоврын сурвалжлага бэлтгэж байна. За манай улсын 150 мянган гаруй иргэн гадаадад оршин суудаг гэсэн албан бус тоо бий. Монголчууд тодорхой хугацааны дараа эх орондоо иргэн ирэх хүсэлтэй байдаг ч нийгмийн баталгааны төдийлөн сайн хангагдаагүй нь хүндрэл учруулдаг байна. Өнөөдөр бид гадны улс оронд ажиллаж амьдарч байгаа монгол иргэдийн нийгмийн халамж хамгааллын асуудлыг хөндлөө. Хилийн чандад амьдарч байгаа монголчуудын дийлэнх нь хөдөлмөрийн насны залуучууд байна. Тэдэнд тулгардаг нийтлэг бэрхшээл нь тухайн улс орондоо нийгмийн аламжи үйлчлэгийг хэрхэн авахаа мэддэггүй байна. Наад зах нь ажлын байранд зуучлуулад очиход бодит байдал дээр ажиллах нөхцөл орчин нь өөр байх, цалин хүс нь бага байх тохиолдол гардаг гэлээ. Ийм нөхцөлд монголчууд суурьшиж байгаа улс орон бүрт байгуулагдсан төрийн бус байгууллагатай хандах боломжтой байна. Бид ямар тусалцаа хэрэгтэй вэ? Мэдээж энэ тохиолдолд бол тухайн улс оронд байгаа төлөв төлөөлөгчийн газар, консулын газар бол туслах бол үүрэгтэй байдаг. Тэгэхээр бид консулын газар, төлөв төлөөлөгчийн газартай бас хамтарч ажилладаг, иргэдийнхээ мэдээллийг дамжуулж өгдөг, тухайн болохгүй байгаа газар нь очдог. Зарим нэг тохиолдолд манай тэнд оршин сууж байгаа иргэд юм уу, хөргөмжт консулудад дамжуулж эцэттэй нь ярьдаг, тэндэн тусалдаг тиймэрхүү тогтолцоонууд байна. Гадаадд амьдарч байсан иргэн эх орондоо эргэж ирээд нийгмийн халамжийн үйлчлэгээ авахын тулд яах ёстой вэ? Эхлээд нийгмийн даатгалд цахимаар бүртгүүлж, Монголдоо даатгалаа төлөөд байх хэрэгтэй. Хоёрдугаарт тухайн улсад төлж байсан даатгалын мөнгөө эх орондоо эргэж ирээд шилжүүлэх боломжтой. Төлөөнт Унгар улсын хилцээр байгаа. Унгар улсын хилцээр 2011 онд батлагдаад 12 онд хэрэгжиж эхэлсэн. Одоо 30 гаруй Монголын өндөр настай ахмад иргэн, Монголд байж байгаа ахмад иргэн Унгарын талаас тэтгэр авч чана. Нэгдүгээрт өнгөрт ажилласан жилээр Монголын талаас одоо нийгмийн даатгалын сангаас тэтгэр авч чана. Хоёр төрлийн тэтгэр аваад эхэлсэн явж байгаа. Тэгвэл юу гэхээр гадаадад ажиллаад тухайн улсад нийгмийн даатгалд төлсөн хугацаа нь орхигдохгүй Монголдо ирсэн ч гэсэн тэр улстай байгуулсан хэлцээрийн дагуу материалаа бүрдүүлж өгөөд тэр тухайн улсынхаа эрх үүхий байгууллагаас тэтгэр авах боломжийг манай энэ улс хэлцээр болгоё. Манай улс одоогийн байдлаар энэ чиглэлээр Орос, Өмнөд Солонгос, Унгар улстай хилцээр хийсэн. Польш, Турк улсуудтай хилцээрийн шатанд явж байгаа бол Чех улстай хилцээр хийхээр бэлтгэж, Швед улстай хилцээрийн ихний шатанд Казахстан улстай өмнөх хилцээрээ сэргээхээр ажиллаж, Америкийн нэгдсэн улсад санал тавиад байгаа юм байна. Дээр нэр дурдсан орнуудад амьдарч байсан монголчууд эх орондоо эргэж ирээд хоёр улсаас тэтгэвэр тэтгэмж авах боломжтой юм байна. Цаашид энэ хүрээг тэлхийн тулд гадны улс орнуудад Монголын нийгмийн даатгалын байгууллагын төлөөлөгчийн газар эсвэл төлөөлөгч ажиллах хэрэгтэй гэж төрийн бус байгууллагынхан үзэж байна. Яванда бол нийгмийн даатгалын сайн дурын юм уу төлөөлөгч улс монголчууд улнаар амьдарч байгаа улс орнуудад бий болох болвол их сайн байна. Энэ асуудлаар бол бид одоо Монголын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Монгол улсыг хатвор засагтаа бас саналаа солилцсон, саналаа тавьсан асуудлууд байгаа. Олон жил гадаадад ажиллаж амьдарч байгаад ирсэн хүмүүс нийгмийн даатгалд хамрагдаж чадахгүй байна гэсэн гомдол шүүмжлэл их гаргадаг. Ийм асуудлыг улс орон бүр харилцан адилгүй шийдвэрлэдэг. Тиймээс хилийн чандад байгаа монголчууд эхлээд тухайн улсынхаа хууль журмыг судалж, шаардлагатай бол элчин сайдын яам, монголчуудын төрийн бус байгууллагуудтай холбоо тогтоох хэрэгтэй байна.